Би энэ ажлын хэсэгт орж ажилласан. Зүгээр асуулт асууж яхад бол нийслэл шилжилт хөдөлгөөн сүүлийн 2-3 жилд байнга бууж ирсэн юм байна лээ. Эрчим хүчээр хангах ажил сайжирсан. Барилга тоогоолтын яам сайн ажилласан, үе үеийн засгийн газар сайн ажилласан. Тэгээ буруутан байхгүй. Тэгээ өнөөдөр бид уртлынхаа байшинг харахгүй, уртлынхаа одоо автобусыг харахгүй юм чинь дутаатай. Би яг бодит байдлыг л ярьж байгаа. Уул нь би шүүмжлэе гэж ярисаа бодохгүй. Тэгэхээр одоо бас ингэ үг шинэ би үг хэлж чинь та бас тэгээ юу чуулганыхаа юг бариад бас миний үгийг сонсороо бас үг шинэ. Тэгээд одоо ингээд буруутан байхгүй учраас сүүлийн 2-3 жил ингээд яагаад утаа ингээд нэмэгдэх үндсэн шалтгаан болчихоо гэд би одоо асуусан. Тэгээ асуултанд хариулж байгаа хүмүүс бол мэдээлэл буруу бай, шилжилт хөдөлгөөн бараг нэмэгдсэн байх гэсэн маягтай зүйлүүд бол ярьж илээ. Би зүгээр 2-3 санал хэлсэн. Тэгээд яг миний саналуд бас тогтоолд нэх айхтар тусаагүй юм шиг байна л та. Юу хэлж байгаа вэ гэхээр ер нь хамгийн түрүүнд бол ядуурлалтаа тэмцэх ёстой. Ажлын байраар ард хэрэгтэй хангах ёстой. Доктортой ажлын байраар хангах ёстой. Доктортой ажлын байраар ард хэрэгтэй хангах ёстой. Ингичиж бас бид дутаатай одоо тэмцэнэ гэдэг дээр нэг санаа бодолтой байх ёстой. Би зүгээр энэ доктолын төсөл шүүмжлэлтэй хандахад бол нэлээд л тийм бэлэгдлийн чанартай нэлээд хол сонсогдож байна. Уншаад үзэхэд бол нэлээд хол сонсогдож байна. Хол сонсогдож байна гэдгийг юу хэлж байгаа вэ гэхээр биелэх магадлал бол надад бол бүрэн дүүрэн харагдахгүй байна. Тэгээ 2-3 санал хэлье. Утаатай тэмцэхийн тулд бид одоо том том санаа юм уу, маш мэрэгэн санаа олох гэж хүмүүсийн санаанд нийцүүлэх гэж биш. Зүгээр зөргөлтөй л ажиллах ёстой л гэж ойлгож байна. Засгийн газар, улсын их хурл, ажлын хэсэг зөргөлтөй ажиллах ёстой. Хийж байгаа ажлын юм тийм хүн шүүмжлэх болов, энэ хүн одоо ард иргэд нийцэхгүй болов гэсэн байдлаар асуудалд хандсаар байгаа л одоо ийм ужиграгдсан байдал үүссэн гэж би бол бодож байна. Тийм учраас энэ Улаанбаатар хотыг дагуул хотуудыг яаралтай одоо дагуул хотууд руу нүүлгэх энэ асуудлыг л одоо хурдан шийдэх ёстой гэж үзэж байна. Тэгээд 5-6 давхгаар ийм өртөг багтаа байшингуудаар хангах ёстой. Энийг бол маш хурдтайгаар хийх ёстой. 5-6 давхгаар байшингуудыг өртөг багтаа гэдэг нь юу гэлж байгаа вэ гэхээр захилгаан шат босод дэд бүсцүүдийг арай бага өртгөөр барих боломжтой байдаг юм аа. Тийм учраас энэ хамгийн дээд нь 6-7 давхар ч юм уу ийм байшингуудаар хангаад за мэдээж одоо энэ хамгийн гол нь л би зүгээр ард иргэдэд бас ажлын байраар доктортой ажлын байраар хангах ёстой. Жижиг дунд үйлдвэрлэлийг дөрвөлтөө дэмжих ёстой. Улсын нийт хөрөнгө оруулалтын зардлын ядаж 10% жижиг дунд үйлдвэрлэлдээ зарцуулдаг болох ёстой шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэлээ төр ядаж нэг 10% нь анхаардаг байх ёстой. Энэ 850 мянган хүний дийлэнх нь гэр хороолт амьдарч байгаа. Тийм болохоор та бүхэн бас энэ талаар нь анхаарч үзэн үү тээ. Ер нь бол тэр орон сууцчлуулах асуудал бүтэхгүй гэдэг байдлаар хандах биш. Ядаж оролдоод үүсэх ёстой. Дагуур хотуудаа олон жил ярьлаа. Энэ дагуур хотын асуудлыг ойрхон дагуур хот. Энэ шинэ онгоцны буудлаа дагсан энэ том том талбаануудтай одоо бачуудын хорооллыг биш. Одоо гэр хороолыг нүүлэх талаар дөрвөлтэй ажил хийх ёстой гэж үзэж байна. За Ганбаатар гүшин үг хэлчихлээ. За. Баатар хөл гүшин микрофон өгөө. Ажлын хэсгийн дараа. Цэрэнбат сайд яасан? Энэ нийслэлийн удирдлагуудад хэлээ. Ганбаатар гүшүүний саналтай санал нэг байгаа. 1 сарын 3-ны 10 цагт хурлдсан ажлын хэсгийн урлаар Ганбаатар гүшүүн энэ орон сууцчлуулах 5-6 давхар байшингууд барих, мөн хурдны зам дагсан дагуул хотууд байгуулах, за тэгээ жижиг дунд үйлдвэр гэдэг маш бодиттой юм ярмаар байна гэдэг яг энд ярьсан юм асуудлаа ярьсан. За энэ Ганбаатар гүшүүний ярьсан дагуул хотуудын асуудлыг судлах, за иргэдийг орон сууцчлуулах, за энэ зах зээлд бүлэн байгаа орон сууцнуудыг бас энэ гэр ороол айл өрхүүдийг оруулах, за энэ гот руу шилжиж байгаа шилжилт хөдөлгөөнийг бууруулах зорилгоор энэ аймгийн төвүүдэд орон нутагт энэ шинээр ажлын байр бий олноор бий болох зах зээлийн орчин нөхцөлийг бүрдүүлэх гэдэг энэ тодорхой заалтууд бол
суусан байгаа. За яг жижиг дунд үйлдвэрийг одоо ингээ улсын хэмжээнд хөгжүүлэх хэрэгтэй гэдэг заалтыг бол оруулаагүй. Орон нутгад ажлын байрыг олноор бий болгож Улаанбаатар хот руу шилжилт хөдөлгөөнийг хаамагжуулах, зогсоох гэдэг тал агуулгаараа бол орсон байгаа учраас бас Ганбаатар гишүүний саналуудыг тусгаагүй байна гэдэг бол нэгдүгээр тус өрөөсгөл шүү гэдэг гишүүнд хэлээ. Хоёрдугаар Ганбаатар гишүүн өөрөө ажлын хэсэгт орсон учраас энэ дээр бол бид нар хамтраад ажиллана. Утааны эсрэг та өөрөө Улаанбаатар хотод сонгогдсон гишүүний үед ажлын хэсэгт орсон байгаа. Энэ хугацаанд хамтраад ажлын хэсэгтэйгээ хамтраад хурал засгийн газартайгаа хамтраад энэ асуудлын ард гарна. Тэрнээс бүгдээрээ ингээ яриач хүмжлээ суугаад байвал бид нар бол үр дүнд хүрэхгүй шүү гэдгийг гишүүдэд хэлээ. Ажлын хэсгийн гишүүд харин энэ танилцах ажил, энэ ажлын хэсгийн энэ гарч байгаа шийдвэр, энэ болгонтой бас нэлээд тулж ажиллаад бас дэмжиж ажиллаарай гэж ингэж бас хүсэж байна. Баярлалаа.